Монгол орон 7700 гаруй зүйл дээд доод ургамал мөөгний хамт ургадаг. Үүнээс зэсэг ургамал нь 3100 орчим зүйл бөгөөд нийт зүйлийн 1/3-ийг эмийн ургамал эзэлдэг. Гэвч өнөөдөр уул ургахаа хотчилт буруу ашиглалт зэрэг хүний болон байгалийн хүчин зүйлээ шалтгаалan эмийн ургамлын нөөц шавхагдаж байна. Байгалийн ургамлуудыг хадгалж хамгаалах гоён янзаараа замбраагүй хэрэглээд байвал 20-50 жилийн дараа нөөцгүй болж цөлжилт ган гачиг болох гол үндэс нь болох юм. Ийм учраас бүгдээрээ эмийн ургамлыг зөв зохистой ашиглах, мөн боломжтой бол зарим ургамлуудыг тарж ургуулдаг байх хэрэгтэй гэж шинжлэх ухааны академийн доктор Од Гэрэл хэллээ. Урж байгаа нийт ургамлыг бүртгэсэн хамгийн сүүлийн одоо латин нэрийн нийт ургамлуудын жагсаалт байж байна. За түүний тархацсан мэдээ. За ягаад эми ургамлын нөөц одоо багасж байгаа усууд аж ахуй нэгжүүд байгаль дахь нөөцийн бол голдуу шууд авч ашигладаг. За нөөц бол олон янзалт биологийн нөөц, ашиглалтын нөөц гэдэг хэлбэрүүд. Ялангуяа ашиглалтын нөөц бол тун ядмаг ийм багссан байдалтай байж байгаа. Энийг яаж шийдэх гол гарц бол ерөөсөөл эмийн ургамлаа хажуу талдаа тарж ургуулах, тарж ургуулсан тэр ургамлынхаа түүхий эдийг одоо эмийн түүхий эдэндээ авч ашиглаж ингэж одоо эмийн хэрэглээг хангах ийм л гол арга зам байна. Тэрнээс байгаль дээрхээс нь төвгээд эмийн ургамлын нөөц бол үндсэндээ шахуутаж алга болох эрсдэл бол ерөөсөө өнөөдөр бодиттой байгаа маа. Ер нь байгалийн ургамал устгах гол шалтгаанууд нь бол одоо олон хүчин зүйлийн нөлөөгөөр ургамал бол хомсдох шалтгаан болж байна. Тэгээд үүн төлөө болохоор одоо уул урхаа байна, хотчилт байна, зам тээвэр байна. Тэгээд мөн хүний хүчин зүйл, байгалийн бас хүчин зүйлүүд нөлөөлж байна. Ийм учраас бидгээд бас байгалийн ургамлуудаа одоо хадгалж хамгаалахгүй болвол энэ янзаараа одоо ингээд замбраагүй хэрэглээд яваад ивэл одоо 20 жилийн дараа ч юм уу 30 жилийн дараа бүр цаашлах юм бол 50 жилийн дараа байгалийн ургамлын нөөцгүй бүгд одоо ингээд хомсдоод одоо нөгөө цүлжилт тэг ган гач болох гол үндэс нь бас болох юм аа. Ийм учраас бүгдээрээ энэ одоо эмийн ургамлаа түүж бэлтгэдэг зөв зохистой ашиглах мөн боломжтой зарим ургамлуудын тарж ургуулдаг байх хэрэгтэй. Энэ зарим ургамлууд нь бол ихэнх нь бас ургуулах бүрэн боломжтой гэсэн бас олон жилийн судалгааны үр дүнгууд бол гарцсан байдаг аа. Энд бол зөвхөн Монгол орны байгалийн ургамлын үр шүү дээ одоо.